Орой мэнд төргөө үзэгчдээ нутгийн цаг мэдээллийн хөтөлбөрийн баасан гарагийн дугаар эхэлж байна. Анхаарал хандуулна уу? Өвөрхангай аймгийн ардчилсан нам Ахмад Өрөөгийн чиглэсэн олон ажлуудыг зохион байгуулж ардчиллын үйл хэрэгтэй ахмадынхаа үзэл санаа бодлыг шингэн ажилдаг. Үүний нэгэн жишээ өнөөдөр Өвөрхангай аймгийн ардчилсан нам дээр боллоо. Дэлгэрэнгүй мэдээллийг хүлээн авч үзнэ үү? Сар шинийн баяр төгсөж байгаатай холбоотлон Өвөрхангай аймгийн ардчилсан намын удирдлагууд ахмадуудыгаа хүлээн авч уулзлаа. Саяхан аймгийн ардчилсан намын хорооны хурлаар намын бүтц бүрэлдэхүүн солигдож, намын даргаар иш чамцын мөч чаргал сонгогдсон, шинэ намын даргын намын гишүүд эмччид рүүгээ чиглэсэн ажлуудын эхлэл нь энэхүү арга хэмжээ болж байна. Арвахэр сумын 10 багт амьдарч байгаа 320 гаруй ахмад бурлуудаа хүлээн авч уулзсан, санал бодлыг нь сонсон, цаашдыг хийгдэх үйл ажиллагаануудыг танилцуулсны зэрэгцээ бүх ахмад бурлууд тавгийн эдэг сар шинийн бэлэг болгон гардуулсан юм. Дээр хүндэтгэлийн уулзалтанд өргөдөн ирсэн нийт ахмад буурлууд намын удирдлагуудад баярлаж талархаж байгаагаа илэрхийлэхэд сацуу удахгүй тохиогч бүс сар шинийн баярын мэндийг нийт арав дэргэдээ дэвшүүлж байсан юм а. Сар шинийн өмнөх удирдлагын намаас сохион байгуулж байгаа ахмадуудаа хөлөөч хүндэтгэл үзүүлж байгаа туйлын баяртай байна а. Тэгээд одоо баярлж байна одоо гүгшин байвал одоо а одоо нийт өвөр хангачид болон нийт одоо ахмадууд болон одоо малчид ярд иргэд бүгдээр нь одоо могой жилийн сар шинийн мэндийг л төвшүүлээ те. Сар шинэ одоо эрүүлэн газ жаргалтай хамгийн сайн сайхан бүхэнд гүсэн өрөө. За би баярлж байна. Энэ Өвөрхангай аймгийн болон энэ 10 хайрт байгаа энэ ардсан намын нийт ахмадуудад сар шинийн мэнд хүргэе. Аа тэгээд уртуудаа наслахыг өрөө. Ингээ цаашдын ажил амьдралд нь мөн адил уртуудаа насж улам их амжилт гаргахыг хүсэйтэй. За одоо би ч одоо нэг энэ дэлхийн намын гишүүч биш хүн байгаа юм зүгээр гэтээ би яхаа 90 оноос хойш дэмждэг юм аа. Тус үйлчлэлтийн үеэр Марко худалдааны төвийн захирал Ганхуйг Монгол Улсын ерөнхийлөгчийн зарилгаар хөдөлмөрийн хүндэт медаль хэмээх эрхэм хүндтэй шагналаар ингрийн мэлласан юм. Сар шинийн өмнөх нь төрийн одон медалаар ингрийн мэлааж байгаа тэрээр бизнесийн салбарт 16 жил ажиллаж байгаа бөгөөд нийт залуу үеийнхний төвчөө болсон хөдөлмөрч нэг юм аа. Энэ сар шинийн өмнө төрийн хүндэт медалаар шагналсан та маш баяртай байна. Энэ бол одоо манай байгууллагын хамт олонны хүч хөдөлмөр нэг талаар нөгөө талаар Өвөрхангай аймгийн нийт одоо ард иргэдийн мань худалдан авахчдын мань сүнслэг жимлөө гэж бодож байна. Тэгээд төшөө цааштай одоо олон эрч хүчтэй ажиллах тийм ажлын хөнгөлөмжийг дэвшлүүлж өглөө маш их эрч хүчтэй ажиллах тийм сэтгэл төрлөө гэж ойлгож байна. Энд суулсан сайхан азаа болхомдуудаа одоо бас ирж буй морилын ирж буй усан могоо жилдээ илгээрэй гэсэн болон төрлөөрөө төшөө амлан сар шинэ сайхан шинэлэрэй гэж хүсэн ёо. Мөнөөс гадна боловсрол шинжилх ухааны яамны сайдын тушаалаар багш Цэрин ханд оюун Адгэрл загарчсан цэцэг манарыг боловсролын тэргүүний ажилтан цол тэмдгэр шагнасан байна. Мөн дүнчлэн алан ахмадууд ингэр дээрх одонгийнхоо тог нэмсэн юм. Тухайлбал Арчсан намын дээд чиглэл эрчүүлөний одонгоор Раски, Отхон, Томой, Давд дөрч нарыг Арчлын ахмад зүтгэлтэн одонгоор Надмит Цэрин Энүш, Долгор сурын Сирод Ганжин, Цэрин Балжир Дима нарыг Монголын залуучуудын албаоны залууийг халамжлан хүмүүжүүлэгч одонгоор Бат Хуйгийг Арчсан эмгтээчүүдийн холбооны лиш одонгоор Дашлаг нарыг шагнасан юм а. Арчлын үйл хэрэгт идэх зүтгэлтэд оролцож дурсах нар дурсах гавьяатай болсон эдгээр ахмадууд намынхаа удирдлагуудаас шагналаа гарт авсан юм а. За өнөөдөр манай арчлын намын байгууллагаас ахмад гүшүүдийн хүлээж авч байгаа явдалд их тодорхойлтой байна. Ерөн жил болгоо ингэж ахмадуудаа баярлуулалт юм аа. За тэр дундаа би өнөөдөр залуу үеийг халамжлан хүмүүжүүлэх гэсэн хүндэт цол тэмдгээр шагнагч байгаадаа бүрч баяртай байна. За ингээд нийт ахмадуудаа ирж байгаа могой жилтэн аз жаргалтай уртуудаа наслахыг өрөөж байна. За би өнөөдөр ардчлалын дээд шагналыг эрхчлэн дээд одонгоор шагнагдсан тайх баяртай байна. Би ардчлалын 1989 онд ардчлалын намд ардчлалтаа хэлсэн ууган гишүүн энэ намаар би 23 жил өнгөрөөж үлч. Энэ намынхаа одоо ном сургаалаар ардчлалж байна. Насан туршдаа нам дэмжиж энэ намынхаа ажил төсөлж өөрөө хүн хүч болцоо бүх юмаа тайчилж ажилласнаа. Юмд одоо итэх хэрэгтэй. Ер нь ямар нэгэн хурд цуглаа илдээдгээд энэ намаа зохиож байгаа ажилтнууд юм хүм болгон итгэлийн оролцоо тэр намын ажил өөдрөг сайхан байдаг аа. Ямар ч одоо би их сэтгэл хангалуун явдаг юм аа энэ намда. Аа нийт ахмадуудаа шинэ гарч байгаа могой жилдээ ажлын амжилт аа тэгээ уртуудаа нас эрүүлэнх байх бүгд одоо сайхан жаргалтай байх амьдрал сайхан гэж одоо үсэг ирээд.
Ардчилсан намын даргын зүгээс ардчлалын их хөөсөд гар бие оролцож байгаа нийт ахмадуудаа сар шинийн мэдчлэгийг дэвшүүлэхин зэрэгцээ ямар нэгэн байгууллагт харьяалагддгүй ахмад бүрлүүдийг бүртгэн авч цаашид олон нийтийн үйл ажиллагаанд оролцуулах боломж нөхцлөөр хангаж байгаагаа энд тачирмт дуулгасан юм а. За өнөөдөр 2 сарын 1-нд Өвөрөн аймгийн ардчилсан нам ахмадуудаа хүлээ авч байна. За мэдээд сар шинийн болж байгаа бол ахмадуудаа авч хүлээ авч 2012 оны сонгуулийн үр дүн намын үйл ажиллагааны тайлан эдгээр ахмадуудаа таньж ахмадуудынхаа сургаалыг сонсмоо ахмадуудаа бас сар шинийн бэлгүүж гарын бэлэг 5 хэдэг олон өгч байна. Тийм мэдээж ахмадууд маань юу хийж байгаа нийгэм чудруус тогтоосоо тэр хадны шинжил хийгдээсээ тэр хадны хүн сурт алилаасаа гэдэг ийм саналуудыг хилээлж байна. Нам дээр бүрдүүлсэн мөрдүүдээ аймгийн нам бүрдүүлж авч аймгийн намын ахмадууд гэж хариулт байгуулаггүйсэн зарим ахмадуудыг нам өөр дээр бүртгэж авч өөрийн ахмад хүмүүс гэж жил болгон уламж болгон гэж хүлээж авч байгаа боллоо. Тэгээд нэг ахмадуудаа сар шинэ сайхан шүлэг гэж хүсэн юм яа. Сар шинийн баяраар Монгол үндэстэн энэ тэргуунд ахмад бурлуудтай хүндэтгэл үзүүлэн тохоо өргөн золгож амар мэндийг нь мэддэг сайхан уламжлалтай. Энэ чуднаас ахмад бурлуудаа хүндлэх саналуудыг нь сонсох бас хуу урамшуулах үйл ажиллагааг Инхэ Өрөнгөө аймгийн ардчилсан нам зохион байгууллаа. Өнөөдөр багш нарын 47 дахь баярын өдрийн үйл ажиллагаа болж 2012 оны боловсролын байгууллагын тэргүүнүүд шалгарч шагналан гартаа авлаа. Боловсролын байгууллага 70 жил үр бүтээлтэй ажилласан багш нарыг төр засгаас болон орон нутгийн зүгээс өндрөөр үнэлж шагнаж урамшуулсан юм а. Энэ талаарх мэдээллийг хүлээн авч үзнэ. Өнөөдөр багш нарын 47 дахь өдрийн баяраар боловсролын байгууллагын аймаг болон улсын тэргүүнүүд шалгарлаа. Засгийн газар боловсрол соёлын яамны тэргүүнээр 16, жуух бичгээр 22 хүн, аймгийн боловсролын салбарын тэргүүнээр 15 хүн тус тус шалгарсан юм. Боловсролын байгууллага 70 жил ажиллаж, аавын хүүхдүүдийг эрдэм ном сургамж чадварлаг боловсон хүчингүүд бэлтгэн гаргаж байгаа багш нарынхаа гавьяг үнэлж баяр дээр нь баяр нэмсэн тийм сайхан өдөр боллоо. Багш гисэн сайхан алдрыг эзэмшиж улс орон нутгтаа хүндлэгдэж хийсэн бүхнээрээ манлайлан яваг нь төр засгаас өндрөөр үнэлж байгааг боловсролын байгууллагын онцолж байсан. Мөн аймаг болон орон нутгийн боловсролын тэргүүний байгууллагыг шагнаж урамшууллаа. Үүнд тэргүүний соёл урлагийн байгууллагаар аймгийн хөгжимт драмын театр, сургуулийн өмнөх боловсролын байгууллагаар төгрөг сум, ерөнхий боловсролын тэргүүнээр бүрд сум, тэргүүний бүсийн төвөөр орхон түшээ, тэргүүний соёл урлагийн ажилтнаар аймгийн хөгжимт драмын театрын найруулагч Баяр Цингэл гихмит 15 номинацаар салбарын тэргүүнүүдийг шалгаруулсан юм. Тэр өнөөдөр Монголын багшийн 47 дахь баярын өдөр болж байна. За энэ нь одоо Өвөрөн аймгийн боловсролын салбар 12 сумын ерөнхий боловсролын сургууль, сургуулийн боловсролын байгууллагууд бол боловсролын талаар өмнөд төлөв зэрэгтэй амжилттай хэрэгжүүлж ажлын ахс төвчл гарч сайн ажиллаж байна. За ингээд аймгийнхаа нийт багшрын хүмүүжүүлэгчид, үн үеийн ахмад буурлууд, залуу багш нар, дунд үеийн багш нар энэ одоо бүгд багш нартаа Монголын багшны 47 дахь баярын өдрийн мэндийг үргэлж эрт боловсролын өндөр амжилтыг хүсье. Боловсрол соёлын байгууллагт 70 жил үр бүтээлтэй ажилласныг нь төр засгаас өндрөөр үнэлж, баярынх нь өдрөөр шагнаж урамшуулсан хүмүүсийн төлөөлөлтөд уулзаж сэтгэлдлийг нь хуваалцсан юм а. Энэ жил манай хамт олон бас нэлээ уран бүтээлийн харин тийм сайхан жил байж өгсөн. Өнгөрсөн онд 2014 оны полистарын боловсрол соёлын шинжилгээ хааны юм. Монгол урлагийн ажлын холбооноос өнөөдөр 4 жил орон нутгийн театр шуулгуудын дунд сонгодог бүтээл дээр одоо уралдаан зардаг. За энэ уралдаанд бол манай одоо уран бүтээлч хамт олон нийт одоо энэ шинжилгээ гаргаж сайжилсан. За энэ уралдааныг одоо бас аймгийн орон нутгаар амжилттай зохион байгуулсан. Өнөө их энэ сүрэнгийн хамтар сэтгэл харуулсан хас төрийн баг. Түүхэн хөгжим дараа нь жүжигэд ингээд дурдаад ирсэн бол 2012 онд бол энэ уран бүтээлийн бас харин байсан. Манай сургуулийн дотор байранд 100 хүүхдийн 2 байр, 100 хүүхдийн дотор байр маань дотор байраа шалгарсан. Бид бүхний хамт олон одоо хамтын үйл ажиллагаа гэж бодож байна. За тэгээ 2012 онд манай сургуулийн дотор байранд сурч боловсруулах хаатай орчин мөн хүүхдийн 2 дахь гэр бол хаатай орчныг эцэг их хамт олон хамтарч одоо орчны бий болгосноор болгосон үр дүн байна. Үүнээс одоо ийм сайхан тэргүүний байраар шалгаруулсанд бол бид бүхэн баяртай байна. За ингээд Монголын багш нарын 47 дахь өдрийн баярын мэндийг Өвөр хангай аймгийн багш нартай болон өөр хүмүүсийн сургуулийн багш нартай хүргэж байна. За баярлалаа.
би юуны өмнө энэ төвшөнийг ашиглаад аймгийнхаа нийт боловсруулалтын одоо байгууллагын багсргуу мөжүүлэгчтэй Монголын багш нарын 47 дахь баярын мэндийг хүргэе. Би тэгээд одоо энэ сургуулийн үндэс боловсруулалтын байгууллагад 32 дахь жилдээ ажиллаж байна. Тэгээд энэ хугацаанд бол би сургуулийн одоо цэцэрлэгийн багшаар, цэцэрлэгийн эрхлэгчээр, боловсруулалтын газрын арга зүйчээр ажиллаж байсан. Одоо бол би аймгийн цэцэрлэг баг сургуулийн төгсөлбөрийн цэцэрлэг хариуцсан сургуулийн цэцэрлэг хариуцсан арга зүйчээр ажиллаж байгаа. За би боловсруулалтын байгууллагад 31 дахь жилдээ ажиллаж байна. Тэгээ өнөөдөр Монголын багш нарын 47 дахь баярын өдрөөр боловсруулалтын төрөний ажилтан цол медалаар шагнагдсан та баяртай байна. Ерөнхий боловсруулалтын нэгдүгээр сургуулийн сургууль хөгжүүлэх багш нартай хамт олондоо тийм ээ Монголын багш нарын 47 дахь баярын өдрийн мэндийг хүргэж эрүүл инх аз жаргал ажил хөдөлмөрийн өндөр амжилтыг хүсэж байна. Энэ оны багш нарын баяр үнэхээр сайхан болж байна. Нарт ертөнцид игнишгүй нандин сайхан алба гагцхүү багш хүндэл заягдсан байдаг. Энэхүү алдраа өндөрт өргөж яваа нийт багш нартаа 47 дахь баярын өдрийн мэндийг 12 чөлөөт цаг телевизийн хамт олонны зүгээс хүргэж байна. Иргэдийн дунд хог угаацаа ил задгаа асгах байдал хэрэгс хэтрээд байгааг бидний бэлтгэсэн мэдээлэл харуулах болов. Дан ганц энэ асгасан байдал биш, иргэдийн дунд угаац цогоо ил задгаа асгах байдал түгээмэл байгааг холбогдох холбооны хүмүүс дурдж байсан юм а. Иргэдийн дунд угаац цогоо ил задгаа асгах байдал хэрэгс хэтрээд байгааг хэн хүнгүй мэдэж байгаа хэрнээ өнөөх л асгадаг байдал нь үргэлжилсээр байна. Өчигдөр 9 дугаар хорооны нутаг дэвсгэр тогны цэг биш газар хогоо асгаж байгаад баригдсан байна. Энэхүү иргэн өнөөдөр асгасан хогоо эргүүлэн ачиж аймагт ганц байдаг хогны цэг дээр асглаа. Иргэнээс яагаад энд хогоо асгасан талаар нь яриа авах гэсэн боловч өгөхөөс татгалцсан юм. Аймагт Батгун зам компаниас 5 хогны машиныг 10 багтаа хуваан гаргаж сар болгон хогийг нь ачиулдаг. Нэг хогийн цэгтээ хогийг ангилж ярээсийг тоолдог 20-од ажилч тус хогийн цэг дээр ажилдаг. Хогоо хашаанаасаа залуулж байвал болдог нэг хэсэг иргэд байхад байгаль орчиндөө хайртай хүмүүсийн төлөөлөл энэ бүхнийг хараад сууж чадахгүй холбогдох албаны хүмүүст мэдээлэл хүргэж хамтран ажилласан байна. За ерөнхийдөө манай 12 сум хогийн төвлөрсөн цэг ер нь нэг л цэгтэй байж байгаа. Тэр нь манай энэ одоогор төхөө байгааны харагч. Энээс өөр зөрүүлтийн тим тогтоосон цэг үл ерс байхгүй 12 хэмжээнд бол. Та энэ одоо энэ харж байгаа энэ 9-р хороо 9-р хорооны нутаг дэвсгэр байж байгаа. Энэ дээр одоо энэ 11 он нийтийг хамарсан цэвэрлэгээ зохион байгуулад энэ нэгээр цэвэрлэгдсэн талбай байж байгаа энэ дэр. Тэгээ одоо энэ 12 он гэхэд одоо ийм хогтой болсон байж байгаа. Энэ дээр ихэдээ иргэд маань бас хог аяглалын тухай бол иргэнийхээ эрхээ хэрэгжүүлээд үүргээ биелүүлдэг ажил ерөөсөн хоцрогдсон байна л да. Энэ зэнийс бол харагдаж байгаа. Ерөөхдөө хог бол ерөөхдөө өөртөөх нь иргэдийнх нь ухамсар асуудал шүү дээ. Хог нь бол гэрээсээ гэртээ гэрийнхээ гашаанаас одоо тэр хогийг л зайлуулж байвал одоо амаахгүй энэ хаад уртаа газар ашигдаг. Одоо бидний энэ хойно харагдаж байгаа энэ 44-63 гэсэн дугаартай усан дугаарт портер машин байцгаа. Энэ 1 сарын 7-ны өдөр энд яг хог хасгасан байцгаа. Энийг ерөнхийдөө бас манайхан зарим нэг тийм хүмүүс бас байгаль орчноо гэсэн сэтгэлтэй иргэдүүл манайханд байна л да. Энэ хүмүүс бол ерөнхийдөө ийм юм машинууд одоо ийм хог хасгаж байна гэсэн мэдээлэлээ бол ерөнхийдөө өгснээ дагуу энэ зуршлаг дуурштурн хасгасан хогийн арилгуулад зуршлагийн орц газар дээр арилгуулж байна. Иргэн аж ахуй нэгж байгууллага ахуйн болон үйлдвэрлэлтээс гарсан хог хаягдлаа гэрээ хийж төлбөрөө төлөн ачуулдаг байна. Иймээс иргэд сарынхаа хогны машин явах өдөр хогоо ачиж амжаагүй бол хогийн цэгтээ асгаж байхыг холбогдох албаны хүмүүс хүсэж байсаа. Орон нутгад болсон мэдээллийг хүргэлээ. Үргэлжлүүлээ та бүхэн дэлхийн улс орнуудад болж байгаа үйл явдлыг хүргэдэг интернет мэдээгээ хүлээн авч үзнэ үү.